За. Арын сөрөг 6 гүртгэх нь арын сөрөг 2. Арын сөрөг 6 зэрэгт парадыг гүртгэх нь сөрөг 2 зэрэгтэй тренер. За, энэ нэгжийн гаргалгааг аридын секунд гаргаж өөрсдөө хийгээрэй. 1 хуваах нь арын сөрөг 4 зэрэг. Арын сөрөг 4 зэрэгтэй аридын хуваах нь секунд буюу тэнцүү арын эерэг 4 зэрэгтэй аридын хуваах нь секунд. За, энийг яагаад системийн хувийн цикл давтамж гэсэн юм бэ? гэхлээр <clears throat> энэ ороогийн индукцлэл нь тогтмол. Конденсаторын цахилгаан багтаамж бас тогтмол. Тийм учраас хүрээнд ямар ч хугацаанд хэлбэлзэл явагдсан бай, энэ хоёр өөрчлөгдөхгүй учраас энийг зөвхөн энэ хэлхэний хувийн цикл давтамж гэсэн. За, энийг та бүхэнд анх хичээл орохдоо жишээлэх юм бол одоо миний утасны дугаар бол энэ. Тэгэхээр ороогийн индукцлэл нь тогтмол. Конденсаторын цахилгаан багтаамж бас тогтмол. Тийм учраас хүрээнд ямар ч хугацаанд хэлбэлзэл явагдсан бай, энэ хоёр өөрчлөгдөхгүй учраас энийг зөвхөн энэ хэлхэний хувийн цикл давтамж гэсэн. За.